Кино шаашнаа. Аймар улаан нүртэй хүмүүс. Улаан улаан. Яг янз. За, сайн байцгаана уу. Намайг Баатар Эрдэнэ гэдэг. Өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Төрсөн өдрөөр би найзуудыгаа цуглуулад гоё спортлог гоё төрсөн өдөр тэмдэглэх гээд найзуудыгаа урин цуглуулсан байна. Тэгээ өнөөдөр ямар үйл ажиллагаа болох вэ гэхээр гоё ингээд ногоон талбай дээр бид нар гоё агаарт гарч ирээд гоё ингээд гурван баг болон хуваагдаад хөл бөмбөгөөр хоорондоо өрсөлдөх. Тэгээ хожсон баг нь, түрүүлсэн баг нь бид нар сайн үйлийн хийж байгаа. Тэр нь юу вэ гэхээр манай Дааврын захын манай байцаагч, хаалган дээр зогсдог байцаагч хоёр эгч байдаг. Тэр хоёр эгчийгээ бид нар баярлуулах гэсэн. Кати эгчтэй Монгол гэр бэлэглэхээр бэлдсэн байгаа. Гэр нь одоо яг замдаа яваа, ирж яваа. Тэгээд Сүнжээ эгчид бас гарын бэлэг өгөх гэж байгаа. Тэгээд өнөөдөр гоё нөө нартай, хуртай гэдэг шиг аягүй гоё өдөр, төрсөн өдөр хийж байгаадаа аягүй хайртай найз бүгдийг цуглуулсан байгаадаа бүх юм аягүй гоё happy байна. Аз жаргалтай байна. Тэгээд цаг заваа гаргаад намайг хүндлээд хүрэн хүрэлцэн ирсэн бүх найзууддаа дахин дахин баярлалаа. Тэгэхээр бүгдээр өнөөдөр гоё спортлог гоё төрсөн өдөр тэмдэглэцгээе. За, хожигдсон уу? За. Чанга байлаа. Оноо авсан уу? Оноо аваагүй. Өстө амжилт амгаасаа. За, өнөөдөр хэр байна? Өнөөдөр өстө гоё өдөр. Энэ тэнгэр агаар сайхан, найзууд ч сайхан байна. Тэгээд өнөөдрийн энэ спорт өдөрлөг маань сайхан байна. Өстө сайхан байна. Найзууд ямар ч байсан хайртай шүү. Тэгээд олон жил найзлахын төлөө. Тэгээд хоёулаа ямар ч байсан олон зүйлийг хамт туулсан, дахиад олон зүйлийг хамт туулна те. Тэгээд найздаа хайртай шүү. Сайхан байна. Тэгээд Баатаргийнхаа 70 насны хоол партид ирчихсэн, тийм ээ. Сайхан байна, сайхан байна. Өдөр сайхан байна. Цаг агаар сайхан байна. Захиалсан юм шиг лээ. Тэ, найз нөхдийн vibe ч гэсэн үнэхээр гоё таарж байна. Гайхалтай байна. Тэгээд гэр бүлд нь, амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээ оюун ухаан нь өргөл цацаж ололт амжилт нь ундарч байх болтугай. За, сайн байцгаана уу. Дөнгөж сая ирлээ. Найздаа ямар ч төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Миний найз чи одоо мундаг шүү. Амьдралын гүн ухаантай лаг залуу шүү дээ. Өнөөдөр шиддэг өдөр гэсэн тий. Өнөөдөр чи нөгөө хагас сайны дайтай тав дахь уу гэ ядаргаатай тийм. Тэгээд ямар ч тааш нөгөө хөл бөмбөг тэмцээнд нь амжилт хүсье бүхэнд нь. За, баярлалаа. Батар. Гол алдаагүй. Алдаагүй. Нэг ч гол. 17 удаа хамгааллаа. За, өнөөдөр сэтгэл хэрэг. Сэтгэл өндөр байна. Найз маань гоё юм үйл ажиллагаа хийгээд аягүй гоё шүү дээ. Олон сайхан найзтай болж байна бас. Тэгээд олон жил сайхан нөхөрлөё гэж хэлье да. За, пенальт. Кат, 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 байхгүй шүү. Нэбгэ баруун, нэбгэ баруун. Жоох хоцроод ирчлээ. Сэтгэл өндөр байна. Тэгээд найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Гэр бүлд нь бас өөрт нь бас ажлын амжилт. Тэгээд сэтгэл өндөр байна. Гоё зохион байгуулалт болж байгаа шүү дээ. Олон ирсэн байна. Тий. Ерөнхийдөө өнөөдөр явсан байгаа. Ажилд нь амжилт хүсье, гэр бүлд нь сайн сайхныг хүсье. Тэгээд олон төрсөн өдөр хамт тэмдэглэнэ гэж хэлье да. За, ингээд 8 болоо заяа. Та нуруунуудаа нийлүүлээд ингээд гараа ингэж бүгд ингэж гинжилнэ гэсэн үг. Тойроод заяа. Эндээс эхэлнэ ш. Яг энэ гол энэ доор чинь байгаа энэ хайрцагын дотор энэ хайрцагын дотор 8 бөмбөг 8 л орсон цагт цаг дуусна. Бүгд тойроод хүн болгон нэг нэг бөмбөг авах нь шүү. Гэхдээ энэ шугам дотор орохгүй яг гадуур нь тойрж бөмбөгнүүд авна. Явахгүй, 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 явахгүй. Энэ нөгөө нэг зураа дээр гарсан тоглоом байсан шүү. За, хүний нэг бөмбөг авна. За, тактик боломжтой дууссан. Цагаан зураас руу орохгүй. Хүн болгоны нэг нэг бөмбөг цуглуулж ирээ. Энэ дуусахад цаг дуусна. За, цаг харах хүн байна уу? За, 3 2 1 цаг явсан. За, тойроо, тойроо, тойроо. За, цагаан зураас руу орохгүй. Хүний нэг нэг шүү, хүний нэг нэг шүү. Хүн болгон авна, хүн болгон бөмбөг авна. За, гар салахгүй, гар салахгүй. Эргэе, тойроо, тойроо, тойроод эргэе. Тойроод эргэе, цаг явж байгаа. Цаг явж байгаа. За. За, дараагийнх нь хүн болгон бөмбөг авна, хүн болгон бөмбөг авна. Гар бултрахгүй, гар бултрах. За, эргээрэй, эргээрэй. За, хамгийн сүүлийнх нь. За, манай хаалгач. Аа, за, одоо бүгд энэ эргээд нэг нэгээр бөмбөг гадуур орох юм бол болоогүй шүү. Бүгд яг орох ёстой шүү. Зөөлхөн хийгээрэй. За. За, ингээ бүх бөмбөг ор дуусахад цаг дуусна. За. За, цаг дууссан. 46 секунд 69 байг. За, 46. Өө биш ээ 35 шүү дээ. 36 секунд. За, 20 дугаар баг. Орохгүйгээр бөмбөгөө авах шүү. За, за цаг гарлаа. Бэлдээд 3 2 1 явсаа. За, гар мултрахгүй, гар мултрахгүй, гар мултрахгүй. Гар салахгүй, гар салахгүй. Гар салахгүй, гар салахгүй, гар салахгүй. За, хүн болгон нэг нэг явах хэвээр. Ай. За, явж байгаа. Энэ тойргоороо явъя. Энэ юу болоод байна вэ? Аа, хөдөлмөхгүй шүү. За, явъя, явсан. За. За, сүүлийн бөмбөг, сүүлийн бөмбөг. Сүүлийн бөмбөг явсан. За. За, ирж ийн, ирж ийн, ирж ийн, ирж ийн. За. За, бөмбөгнүүд бөмбөг гадуур гарч болохгүй, бөмбөг гадуур гарч болохгүй. Гарах юм бол буцаж авч ийн. 5 6 7. За, 48 секунд. 2 секунд дутуу. 3 2 1 явсан. Өөр өөр өөр. За, энэ. Тойрог руу орохгүй. Хүн болгон нэг нэг бөмбөг авна. Тойроод ингэж. За, эднийхэн нэлээ сурталтай үлдсэн юм да. Дэлхийн найз хийсэн үйлдэл үлдсэн да. Энгээр энгээр энгээр. Яваа яваа яваа. За нэг нэгээрээ нэг нэгээрээ хийн. За 2 3 4 5 6 7 8 42 секунд. Яалчгүй нэг юм байна. Яалчгүй нэг юм байна. Хөлбөмбөгөн дээр ч нэг байлаа. Бууган дээр ч нэг байлаа. Би төрсөн өдрөө гоё нэг спортлог арга хэмжээ зохион байгуулад, тэгээ нэг хайртай бүх дотны найз нөхдөө бүгдийг урин ингээд гоё спортлог гоё төрсөн өдөр хийж байгаа. Тэгээд би өнөөдөр бас нөгөө найзууд дундаа бас хөөрхөн хөгжилтэй ингээд бид нар ингээд тэмцээн зохиосон. Тэгээд түрүүлсэн баг минь ингээд болон миний биеэс ингээд эгчтэй дөрвөн хамтаг гэр бүл гэж байгаа шүү за. Тэгээд эгчтэй болохоор За, баярлалаа. Баярлалаа. Энд дээр нөгөө пластик байвал ингээд гоё нэр нь бичээд өгч юм за. Зүгээр зүгээр. За, төрсөн өдөртөө урьсан Баатарадаа маш их баярлж байна. Тэгээд ирээд тэгэл би баг өөрөө авчих шиг боллоо. Тэгээд маш их баярлалаа л гэж хэлье да. Гэнэтийн бэлэг барья гэсэн чинь бид хоёр өөрсдөө бараг шоконд орчихоод хэлэх ч үгээ олдохгүй байна. За, ямар ч байсан баярлалаа шүү. За, баярлалаа. За, баярлалаа. За, юу чи бүгд гоё зураг даруулчих тэг юу яах вэ? За, би баярлалаа. Би нэг гоё бодсон байж нэг гоё За, баярлалаа. Тэгээд одоо ихтэй дотогш орж хоол идэн шүү. За, хэдүүлээ. Хүмүүсийн нэг зарим хүмүүс нь явах гээд байсан болохоор гарч ирээд ингээд бичлэг хийж байгаа шүү. За. Хоол явна хийхдээ тийм эсэ өнөөдөр арга хэмжээ. За, хоолоо идье. За, одоо Баку тэр ер нь 2009 оноос хойш ингээл өдийг хүртэл найзалж байна. Тэгээ одоо найзыгаа одоо ийм сайхан одоо төрсөн өдрийнхөө баярыг одоо <clears throat> зохион байгуулж, тэгээ ингээд хамт олноороо ингэж хоёр сайхан айлыг одоо тий баярлуулж гэртээ болгож мөн одоо орон байрных нь сарын төлбөрийг төлж байгаад нь одоо үнэхээр баярлаж байна. Тэгээ найзаар одоо бахархаж байна да. Тэгээ бид нар одоо найзаараа одоо ингээл тий энэ сайхан одоо хийж байгаа ажил үйлс, тэгээд найзаагаа хүндэтгэж байгаа энэ сайхан байдлыг нь одоо үргэлж одоо ингээл мотивац авч тий дараа дараагийнхаа шатанд ч гэсэн бид нар ч гэсэн одоо ийм сайхан үйлс хийж болох юм байна гэдэг сэтгэл авч одоо маш их баяртай байна. За, баярлалаа. Хоёр G класс болоод байваа. Хөөрхөн болъё гэж бод. Одоо их найзсан болъё гэж бодлоо. Жоохон цагаарыг тий. За, шууд ийж нүдэх үү. За. За. 1 2 3. Яг хийж байгаа. Одоо шууд үргэлжлүүлээ бүжиг явах юм шүү. Манайхаа. Бүжиг дуулаа..